За өдрийн мэнд та бүхэнд хүргье. 24-өөс 28 оны засгийн газар үйл ажиллагааны төлөвлөгөөг нь батлах гэж бас их хурал дээр нэлийн их ажлууд болж исэн. За энэний хүрээнд бол 88 төсөл арга хэмжээг бол яг ач холбогдлоор нь үнэлээд тэдгээр 88 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэе гэд баталсан байж байгаа. Тэгээд байж байгаад бид нар чинь жил болгонд нь жилийн төлөвлөгөө гэд өнөөдөр бас хилцээ сууж байгаа. Тэгэд энэ маань болохоор өөрөө нөгөө ач холбогдлоор нь ирэмблээд гаргасан нөгөө дуустдаггүй олон жил явдаг ажлууд биш, чухлынхан ирэмбийнхэн дараалалаараа төслүүдэд дуусгая гэдэг зарчмаа бас буцаагаад бид нар ухраад байгаа. Өнгөрсөн 7 хоногт 204 санал одоо гишүүд гаргаад явсан. За энэ 4 их 80-аар энэ төлөвлөгөөг бол нэмэгдүүлэх санал байсан. За буцаад багасгаад ирье гэдэг ажлын хэсгээс багасгаж оруулж ирж байгаа нь болохоор 2 их 80-д болгоод оруулж ирж байгаа юм байна. Гэхдээ яг энэ 2 их 80-д ч гэсэн яг тодорхой байдлаараа бид нар төлөвлөгөөгөө худлаа гаргаад ирж байна гэсэн үг шүү дээ. Буцаагаад 1 жилийн төлөвлөгөөгөө хийчихэд дараа нь үр дүнгээ хэмжих болоод ирэхээр яагаад тэр ажлууд хийгдээвгүй гэхээр засгийн газар анхнаасаа бид нар оруулж ирээгүй маяг гишүүдийн санал байсан юм гэдэг л үгээр хаацалж байгаа. Энэ сүүлийн 2 жил давтагдсан ахиад энийг бид нар 3 дахь жилдээ хийх гээд байгаа. Тэгэхээр ингээд нөгөө төлөвлөгөөгөө анхнаасаа буруу баталж өгчөөд бид нар гүйцэтгэл дээр нь хяналт тавих боломжгүй байдлаар үүсээд байгаа маа. Тэгэд энд гишүүдээсээ бас ингээд хүсмээр байгаа юм нь яг зарчимтайгаар бид бүхэн баталсан төлөвлөгөөнийхөө дагуу явах ёстой шүү дээ. За тэгээд холбогдох яамдуудаас асуумаар байгаа. Өнөөдөр бидний хилцэх гээд байгаа зарчмын зөрчлийн саналууд 2 их 80-аар энэ төлөвлөгөөг нэмэгдүүлэх юм байна. Тэгэх яг санхүүгийн нөөц боломж нь байгаа мó? Хэрвээ бид нар энийг дэмжиж явуулчлаа гэхэд үнэхээр гүйцэтгэл дээрээ 1 жилийн дараа энэ нь гарч ирч чадах юм уу? Тэрэн дээр нь та бүхэн бас яг мэргэжлийн хүмүүсүүд нь хариулт өгөөч. За эзэн хөгжлийн яамны эдэцэд 3 номерын микрофон өгье. За цэнгийн гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яамны хувьд бол хөгжлийн нэгдсэн бодлого төлөвлөлтөний удирдлагын тухай хуульд заасны дагуу төсвийн 36 ерөнхийлөн захирагчаас энэ оныхын 669 төслийг хүлээж авсан. Үүний дүн нь бол 22.3 их 80. За энэ дээр сүүлийн үндсэндээ 4-5 сарын хугацаанд ажиллаад 124 төсөл 186 арга хэмжээнд нийтдээ 15.3 их 80 төгрөгийн санхүүжилтийг хөгжлийн төлөвлөгөөнд тусгаж оруулж ирсэн. За үүнээс улсын төсвийн хөрөнгөөр бол 2.2 их 80 төгрөгийн санхүүжилтийг хийх боломжтой. За үлдсэн хэсэг нь болохоор гадаадын зээл, дотоод хөрөнгө оруулалт, гадаадын хөрөнгө оруулалт, төр хувийн хөгжлийн түншлэр гэдэг ингээд хийгдэхэр байгаа. За сая ярьж байгаа 203 төслийн хувьд бол төсвийн хөгжлийн төлөвлөгөөний төслийг өргөн барьснаас хойш гишүүдээс гаргасан санал 203 төсөлтөөр нийтдээ 4 их 80. Тэгэд энэ хэсэг бол ажлууд нь хийгдээд хамгийн сүүлд ажлын хэсэг дээр гарахдаа 13 төслийг санал болгож байгаа юм байна гэсэн гэж бол бид ойлгож байгаа. Тэндээс 8 нь болохоор 413.6 тэрбум төгрөгийн санхүүжилтаа 5 нь болохоор санхүүжилт шаардлагатахгүй юм төслүүд тусгагдаж орж иж байгаа юм байна гэсэн юм мэдээлэлтэй.